Үндэсний мэдээллийн хөтөлбөр онцлог мэдээлэлтэй та бүхэнд хүргэж байна. Манай өнөөдрийн онцлог мэдээллээр хөдөлмөрийн тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж байгаатай холбоотойгоор хөдөлмөрийн хүсний доод хэмжээ 340 мянга болгох боломжтой гэсэн мэдээллийн дагуу дараах онцлог мэдээллийг бэлтгэлээ. 1999 онд анх батлагдж байсан хөдөлмөрийн тухай хуулийг олон удаа шинжлэн найруулж байсан. Тэгвэл энэ удаад хөдөлмөрийн тухай хуулийн зарим заалтуудыг шинжилгээ явуулж зах зээлийн нийгэмтэй хүл нийлүүлэхээр босныг салбарынхан онцолж байна. Нөгөө талаар хүнд нөхцөд ажилладаг иргэдийн амралт болоод цалин хүсний асуудлыг шинжлэн найруулахар болсон. За мөн хөдөлмөрийн хуулийн шинжилсэн найруулгад эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг илүү дэмжсэн, гэртээ хүүхдэд харж байгаа эхчүүд тэтгэврийн насны хүмүүсийг хөдөлмөрийн хуулийн зохицуулалтад оруулж өгчээ. Гэртээ хүүхдэд харж байгаа эхчүүд хөгжлийн бэрхшээлтэй иргэд ахмад насны хөдөлмөрлөх эрхийг дэмжих бол малчны нийт цалин хүлсийн 30% илүүг нь мөнгөн хэлбэрээр байж болно гэсэн зүйл залт оруулсан. За хүлсээр олон жил мал маллаа цалингаа авч чадахгүй байгаа иргэдэд чухлаас гадна хөдөөд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих таатай нөхцөл болно гэдгийг за Монголын үйл төрчний эвлэлийн бодлого зохицуулалтын газрын дарга Отгон Туяа онцоллоо. Ерөн хөдөлмөрийн хүсний доод хэмжээ маань бол тодорхой мэрэгжил ур чадвар шаардахгүй энгийн ажилд олох цалин үлс байдаг. Тэгэхээр энэ хэмжээг одоо шинжилэн тогтоох нь ерөөсөө хөдөлмөрийн хүсний доод хэмжээний хамрах хүрээнийхээ хувьд ч гэсэн төрийн болон бусад одоо албан хаагчид хувийн хөвшлийн за мөн түүшлийн хөдөлмөрийн гэрээнээс бусад төрлийн гэрээгээр ажиллаж байгаа хүмүүст ч гэсэн хөдөлмөрийн хүсний доод хэмжээ хамаардаг гэдгээрээ бол нийтдээ бол хөдөлмөрийн үнэлэмжийг нэмэгдүүлэх нэлээ суурхийн хэмжээ болж өгдөг. За улс орнууд ч гэсэн одоо хөдөлмөрийн хүснийхээ доод хэмжээ шинжлэн одоо тогтоох ардсангуй одоо нүлийн төвшөлттэй байдлаар шинжлэн тогтоож ийж одоо иргэдийнхээ энэ хөдөлмөрийн одоо мүлжлэг гэдэг юм уу тийм ээ үндсэндээ бол үнэлэгдэхгүй байгаа амжил авахд хүрэлцэхгүй байгаа цалин хөлсийг өсгөх чиглэлээр бол бодлогын арга хэмжээг бол авч идэг. За тэгвэл хуульд хувийн хөвшил малчтын асуудлыг тусгаад зогсохгүй зах дээр худалдаа 8 эрхлэгчдийг мөн өөртөө ажлын байр гарган ажилладаг за улс төрийн албан тушаалтнууд албан бус хөдөлмөр эрхлэгчлэгчлийн бүхэл хөдөлмөрийн харилцаанд оролцогчдын эрх ашгийг нэн тэргүнд 50 гэлээ. За хөдөлмөрийн эрхлэлтийн харилцааг тодорхойлоо ирмэгч зах дээр хүний лангуун дээрээс бараа худалдаж авч байгаа хүмүүс болон за бусдын малыг харж байгаа хүмүүс хөдөлмөр эрхлэлтийн харилцаанд оролцогчд болох төдийгүй ажил олгогчоос цалин хөлс авах, нийгмийн даатгал төлүүлэх, ажлын гэрээ байгуулах, эрүүл аюулгүй ажлын байрал хангагдах шаардлагатай болж байгаа юм аа. Өмнө нь албан бус хөдөлмөр хэмээн тодорхойлж байсан бүх ажлын байр албажиж ирнэ. За албан бус эдийн засгийг албажуулахад шинэ хөдөлмөрийн хувь хувь нэмрээ оруулна гэдэг салбарын сайд нь хэллээ. За хөдөлмөрийн сайд Баяр сайхны яриаг одоо та бүхэнд хүргэе. За эдийн засгийнхаа болцоо боломжоос шалтгаалаад цалин хөлсний доод хэмжээг нэмэхэд болцоо боломжоо дайжлаад ажиллах ёстой гэсэн ийм зүйлийг би хэлмээр байна. Яг өнөөдрийн байдлаар цалин хөлс нэмэх болцоо боломж одоо Монгол улсын эдийн засгад байхгүй байгаа. Тэгээд цаашид хэдийн төлөвөө харж байгаад энэ жилд гурвалсан талт гэрээ хэлцлийн үр дүнд төсвийн ихний тодтоглоор цалин нэмнэ гэдэг үүргийг Монгол улсын засгийн газар хүлээсэн байгаа. Тэгвэл одоо үйлчилж байгаа хуулинд эхчүүд 3 жилийн хугацаанд хүүхдээ асрах чөлөө авах эрхтэй байгаа. За энэ хугацаанд ажил олгогч нар тухайн ажилтны нийгмийн даатгалыг хөдөлмөрийн хүсний доод хэмжээгээр баггүй хэмжээгээр төлөх үүрэг хүлээсэн байдаг. За гэсэн ч ажил олгогчид ажлын байрыг хадгалах гэдэг ойлголт бол Монгол улсад байхгүй. Тэр тусмаа хувийн хөвшөлд энэ ойлголтыг үгүй болгох тал дээр хуулийн заалт оруулж өгч байгаа гэдгийг их сурвалж хэлж байгаа юм. За мөн хүүхдээ асрахтай холбоотой нэгэн заалт оруулсан нь хүүхдийг зөвхөн эцэг их асрахаас гадна эмээ өвөө нь ажилласаа албан ёсоор чөлөө авч асрах боломжийг хангаж өгсөн. За амьдрал дээр хөдөлмөрийн насны ажил хөдөлмөр эрхэлж байгаа эмээ өвөө нар хүүхдээ асрах нь илбэг тохиолддог. Тиймээс эдгээр хүмүүст хүүхэд асрах чөлөөг албан ёсоор олгож байгаа тухай заалтыг бол оруулж өгсөн байна. Харин энэхүү заалтыг улсын хурлаар батлах хэсгийг урьдчилан хэлэх боломжгүй. За мөн шинэ хуулийн төсөлд хүүхдийн ажил хөдөлмөр эрхлэх насыг 13 гэж оруулсан мөн анхаарал татах зүйл заалт болж байна. За хүүхэд хөдөлмөр эрхлэхийг хориглосон заалтыг мөрдөдгөрөө мөрдөд явна. Харин хөдөлмөрийн хуулийн төслийг олон нийтэд танилцуулах үед ажлагчдын ээлжийн амралтын ажилласан жилийн ялгуургийн 20 хоног байхаар заасан мөн анхаарал татаж байна. За мөн маргаан дагуулсан за шинээр ажилд орсон болоод 20-аас 30 жил ажилласан хүмүүс адилхан хугацаанд амарч байгаа нь шударга биш гэж иргэд үзэж байгаа. За энэ хуулийн заалтыг ээлжийн амралт нь ажлын 15 хоног байхаар засварласан ажилласан жилээсээ шалтгаалаад нэмэгдэж байхаар төсөлд оруулсан байна. Хэвийн бус буюу хүнд хортой нөхцөлд ажиллаж байгаа ажилтан албан хаагчдад мөн нэмэлт олгон гэсэн хуулийн төсөлд багтсан байна. Энэ маань бол нэг талаас 13-14 насны хүүхэд ажиллаж болохоор бас болчихж байгаа мó гэдэг
байдал одоо нийгэмд ажил байна тийм үү? А гэтэл гол нь бол энэ хуулиар гол зорж байгаа юм нь бол хөнгөн ажил эрхлэх боломж энэ олон улсын өдөрийн байгууллагын бас конвенцэд тодорхой хэмжээнд бол зохицуулсан байгаа. Тэгэхээр манай улс бол хөнгөн ажил эрхлүүлэхийг бол зөвшөөрөхтэй хөнгөн ажлынхаа жагсаалтыг бол гаргадаг бай, энийг шинжилдэг хяндаг байя гэсэн юм бас тодорхой зохицуултанд л оруулах зорилготой. Иргэдийн анхаарлыг зүй ёсоор татаж байгаа хуулийн зүйл заалт яахааргүй хөдөлмөрийн хүсний доод хэмжээг зохицуулах зүйл заалт энэ хөдөлмөрийн тухай хуулинд байхгүй тусгаалсан хуулиар зохицуулж ирдэг байна. За хуулийн дагуу хөдөлмөрийн хүсний доод хэмжээг 2 жил тутам шинжлэн тогтоож байх учиртай. За хуулиар бол 2015 он шинжлэн тогтоосон байх учиртай байсан ч одоо хүртэл хөдөлмөрийн хүсний доод хэмжээг тогтоогоогүй байгаа. Өнгөрсөн жил 3 талт хилцээр хийж ажлын хэсэг байгуулсан Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны зүгээс хөдөлмөрийн хүсний доод хэмжээ нь Улсын дундаж цалингийн 40-оос доошгүй хуваар тогтоохдох ёстой гэсэн байр суурьтай байгаагаа хэллээ. Монголын үйлдвэрчний эвлэлийн бодлого зохицуулалтын газрын дарга Отгон Туяагийн яриаг үзэж та бүхэнд одоо хүргэе. Статистикийн газар байгууллагаас оруулж байгаа сарын одоо дундаж цалин хөлстэй 40% гэж тооцох юм бол нэг 340 гаруй мянган төгрөг болох ёстой гэсэн юм тооцоо бол байгаа. За энийг одоо эдийн засаг одоо тийм ээ өнөөгийн нөхцөл байдалтайгаа холбогдуулаад за мөн талуудаас гарч байгаа саналуудаа нэгтгээд нэгдсэн одоо байр суурьд бол яралтай хурж нэгэнт хуулийн хугацаа өнгөрсөн учраас ойрын хугацаа шинжилэн тогтоох шаардлагатай л гэж үзэж байна. За тэгвэл хөдөлмөрийн хүсний доод хэмжээ 340 мянган байх боломжтой гэдгийг Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос мэдэгдэж байгаа. За ачир дээр амьдрал дээр хэрэгжих үү гэдэг нь асуудал юм аа. Хувийн хэвшлийнхэн эдийн засгийн хүндрэл гэсэн тайлбарыг хийж цалин нэмэх тухай байж боломгүй асуудал гэсэн байр суурьнаас хандаж байгаа. Гэсэн ч гурван талт хилцээрийн дагуу цалин нэмэх асуудал яригдана гэдгийг салбарын сайдны хэлж байна. За хөдөлмөрийн хуулийг бид 5 жилийн хугацаанд олон улсын хөдөлмөрийн байгууллагын техникийн туслацаатаагаар 5 жилийн хугацаанд хилцсэн. За мэрэгжлийн холбоод ажил олгогч эзэдийн нэгдсэн холбоо үйлдвэрчний гихмит одоо тус хуулийг хилцгэж шаардлагатай оролцох шаардлагатай сонирхогч тал бүрийг бид оролцуулсан. Монгол улсын хурлаар ажлын хэсэг байгуулад зохих байнгын хороодоор бид хилцүүлсэн. За харамсалтай нь Монгол улсын хурал дээр уг хуулийн төслийг татах шаардлагатай болсон. За татах шаардлагатай болсон нэг шалтгаан нь бол зарчмын зөрүүтэй санал олон байсан. 30 гаруй зарчмын зөрүүтэй санал. За эдгээрийг нэгдсэн ойлголттой болох ийм шаардлага тулгарсан. За хөдөлмөрийн хүсний доод хэмжээг багаар удаан хадгалах нь ажиллах хүчээ өнгөдүүлж байдаг гэдгийг алтны хүмүүс хэлж байгаа. За тиймээс хуулийн зохицуултыг хийх зайлшгүй шаардлага тулгараад байна. Ер нь бол цалин хүлс гэдэг өөрийн болон гэр бүлийн амжиргааг хэвийн хэмжээнд авч явахд хүрэлцүүц хэмжээтэй байх ёстой гэдгийг бол хэлдэг. За олон улсын соёлын фактч байдаг. Тиймээс хүний хөдөлмөрийг хит баг үнэлэх нь шударга бус төдийгүй. За хөдөлмөрийн мүлжлийн нэг хэлбэр гэдгийг олон улсын байгууллагаас ол хэлдэг юм а. Тиймээс хөдөлмөрийн хүсний доод хэмжээг өсгөх учиртай гэдгийг энэхүү хуулийн заалт зааж өгч байна.